Манай улс жилд 160 мянган ширхэг хар туулгын батарей зэрэг аюултай хог хаягдлыг энгийн хогтой хамт хайж хөрсөнд болж олон жилийн ардаа үтсэн. Энэ нь байгаль орчин цаашлаад одоо хүний эрүүл мэндийн сөрөг нөлөө үзүүлээ зогсохгүй хавдрын өвчлөлийн суур шалтгаан болдгийг мэрэгжилтнүүд анхааруулсан. Тэгвэл энэ жилдээс дотооддоо хар туулгын батарейг дахин боловсруулах боломж бүрджээ. Жишээлбэл нэг автомашины батарейд 20 гаруй төрлийн бодис агуулагддаг. Тэрхүү одоо батарейг задлан хогийн цэгтэр хайсан тохиолдолд байгаль орчинд олон цаашлаад хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлдэг. Энэхүү сөрөг нөлөөллийг бууруулах зорилгоор энэхүү үйлдвэр ашиглалтанд орсон байна. За миний ард харагдаж байгаа анхан шатны шат тамжилгаар л гэхэд цагтаа 3 тонн автомашины батарей болон аккумуляторыг боловсруулах хүчин чадалтай юм байна. Энэ үйлдвэр гэхэд 4 үе шат тамжилгаар аккумулятор болон батарейг дахин боловсруулна. Буталж ингэж ирсэн гаргаж ирсэн хэсгүүдээс тэн тухайд бол хуван цар нь гарч ирнэ. Хөхрийн хүчлийг нь бид нар болохоор бол одоо шохотой оролт оруулах байдлаар гөлтгөн гэдэг юм үүдүүлж байна. За дараагаар нь бол хар туулга агуулсан бусад хэсгүүд байж байгаа. Тэрийг нь болохоор бид нар дараагийн хайлуулах болон одоо цэвэршүүлэх гэсэн тийм технологиудын дамжлагаар явуулаад одоо 99.97-оос дээш цэвэршлтэй цэвэр хар туулгын үүдүүлэх юм байгаа. За 99.97-оос дээш цэвэршлтэй болно гэдэг маань болохоор ер нь Лондонгийн металлын биржтэй шалгах одоо арилж чадагт тийм шалгуурыг хангаж байна гэсэн үг. Энэ үйлдвэрийн өөрөх нь хүчин чадал бол Монгол улс одоо гарч байгаа нийт аккумуляторуудыг бүгдийг боловсруулах хүчин чадалтай. Өөр одоо дахиад үйлдвэрлэх шаардлагагүй. Ийм хүчин чадалтай. Тийм болохоор бидний ийм эко байгаль орчин дээлтэй хүн ардын одоо амьнас эрүүл мэндийн хохирлогоо ийм үйлдвэрүүдийг л бидний дэмжиж яг бусад үйлдвэрүүд ийм стандарт шаардлага тавих хэрэгтэй. Улсын хэмжээнд 2021 онд л 223,000 тонн аюултай хог хаягдлыг гарч байсан бол 2022 онд 30% өсжээ. Манай улс аюултай хог хаягдлыг хэвчлэн хөрсөнд болж байна. Харин хар туулгын батарейг дахин боловсруулах автомат үйлдвэр ашиглалтанд орсноор байгаль орчны сөрөг нөлөөллийг бууруулах боломжтой юм аа. 2,000 тонн нунтаг бодис гэдэг бол хово ачааны машинаар 200 машин гэсэн. Ийм хэмжээний нунтаг хар туулгын бохирдол ялангуяа манай стандартын шаардлага хангахгүй үйлдвэрүүд Улаанбаатар хотын салхины дээр байрлалтай. Энэ салхиар дамжуулж хөрс сус агаар тэгээд хүний амьсгалын замаар бохирдуулж байгаа, хортуулж байгаа юм үр дагавар төрөж байгаа. За манай үйлдвэр бол тэргүүний технологи ашиглаж байгаа учраас саяны сульфат болон эсэл дотор агуулж байгаа хар туулгыг 99% хар туулга байдлаар одоо ялгаж аваад цэвэршүүлээд эцсийн бүтээгдэхүүн гаргах. Манай улс жилд 1200 орчим тонн хар туулгын батарейг дахин боловсруулж экспортлдог гэх судалгаа бий. Харин энэ нь технологийн бус аргаар дахин боловсруулж байгааг шинжээж дүгнжээ. Тиймээс иргэд ашиглалтаас гарсан автомашины аккумулятор болон батарейг хураа авч байгаа цэгүүдэд хандснаар бүрэн дахин боловсруулах үйлдвэрт хоргүйжүүлэх боломжтой юм байна.